хүний идээс зүрхүүлэгч хүн шиг гэрийг эзэнийхэн төлөө бий. Цэнгэх зовох хосолсон хүний хувь заяа зээлхэн дүүний ишгийг эзэнийхэн төлөө бий. Сайн байцгаана уу найзуудаа. Сайн байцгаана ахигч нараа. Та бүхнийг суулгасаа бос Монгол улсын төрийн дуулыг хамтдаа тулахыг хүсэж байна. Ингээд та бүхний өмнө өнөөдрийн хүүхдийн урлагийн наадмын албан ёсны нээлтийн нөхмөн ерөнхий зохион байгуулагч Global Reach ашигын бус байгууллагын ерөнхий дэвш хадагтай эрдэнэ чимгийг тайлбарлаж байна. Сайн байцгаана уу? Юуны өмнө хөөрхөн агааслаг хүүхдүүдэд дэмжихээр хүрсэн ирсэн та нартай маш их баярлалаа. 2006 онд Монгол сүмээс Кадрадагийн хүүхдийн урлагийн наадмыг зохион байгуулж байсан. Тэгэхээр энэ жил Global Reach-ийн хамт олонны зүгээс 17 дахь жилдээ энэ наадмыг үргэлжлүүлэн зохион байгуулж байна. 1990 оноос анх монголчууд Америкт сууршиж ирсэн. Тэрнээс хойш зөндөө олон гэр бүлүүд нэмэгдэж хүүхдүүд маань хэмжээ өсөн тавьж байна. Бид нар янз бүрийн арьс сүм үзэж бодох ийм олон хүмүүсийг багтаасан сайхан усад амьдарч байгаагаа бахархдаг. Гэхдээ бид нар манай хүүхдүүд маань аав ээжийнхаа, эмээ өвгийнхаа соёл, үндсэн, зан заншилтыг үргэлжлүүлээд Монгол гэдгээрээ бахархаж явахыг бас хүсдэг юм аа. Жохом ийм л зорилгоор бид нар энэхүү урлагийн наадмыг жил бүр үргэлжлүүлэн зохион байгуулж байхын төлөө хамтран ажиллаж байгаа юм дээ. Онлайн тоглолтод агаас чадрын хувьд янз бүрийн хүүхдүүд оролцож байгаа. Гэхдээ бүгдээрээ та бүхний өмнө өөрийнхөө агаас чадрыг үзүүлж маш их зүтгэсэн хичээсэн байгаа. Ийм учраас та бүхэн энэ хүүхдүүдэд сайхан дэмжээ, энэ тавтаас орж сонирхох үзээрэй. Халуун эсгийн нутаг Марин хуурын чуулга.
Үнэхээр баярлалаа гэж. Мэрэмэн хайда мэрэгдэх морин хуур салхичлын Монгол аюулгүй морин хуурын наадмын 2 удаагийн тэргүүн байрны шагналд морин хуурыг өөрөө сонирхон тоглоод нэлээд олон жил болж байгаа. Ингээд та бүхний өмнө Монгол ардын дуу Тэрлэнгийн барьяа гэдэг сайн олгоогоор мэдчилж гэж байна. Жаламхай бүжиг бүжигчин гүн бэлэг.
Хүүхдийн урлагийн наадмын 2023-т бэлтгэж дэвшүүлсэн эрхэм мэргэжлийн хөгжимчид болон агсан төвчний хөгжимчид та бүхэндээ маш их баярлалаа.